Зэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2024 оны 5-р сарын 12-нд шинээр гараад байгаа Бичин гаригийн хаан тулсан юм их маш сонирхолтой үзүүлжтэй кино байна. Спойлдуулах дурггүй хүмүүс байвал энэ мөчөөс эхлээд үзэхгүй байх сонголттой шүү гэж сануулмаар. За тэгээ кино болгон зохиол, зохиогчтой байдгийн адилаар энэ кино маань ч гэсэн эзэнтэй. Анх 1963 онд Францын нэгэн зохиолч Пьер Буль хүмээх эрхэм Бичин гаригийн тухай роман бичсэн байдаг. Үргэлжлэн шинийг эрэлхийлж хайж явдаг кино найруулагчдад тухайн үедээ энэ хүү сэдвэн үнэхээр шинэлэг санагдсан учраас 1968 онд шууд л кино хийгээд авсан байна. Энэ кино манд гарсан дайруудаа л хүмүүсийн тархийг дэлбэлж олон 100 сая долларын ашиг олоод зогсолгүй кино шүүмжлэгчдээс ч өндөр үнэлгээ авсан байдаг. Үүний дараа 1971, 72, 73 онуудад тухайн фильмийн үргэлжлэл нь хийгдсэн байна. Тэгээд нэг хэсэг зогсож байснаа 2001 онд Марк Уилберг, Хелен Боним Картер, Тим Рот нарын гол дүрдэн тогтсон Сармагчингийн хаан тус хэмээх миний бас хамгийн дуртай энэ хорвотер мэндэлсэн байдаг. Нэмэт хэлэхэд энэ ангийн найруулагч Wednesday олон ангит киноны гүйцэтгэх продюсерээр ажилласан Тим Бёртон оролцсон юмсан ч. Энийн араас 11, 14, 17 тэгээ бидний одоо үзэх гэж байгаа 24 оны ангиуд хийгдсэн байдаг. 2001 оноос 2024 он хүртэл хийгдсэн 5 ангийн олсон ашиг орлого нь 2 тэрбум доллар. За ингээд бүгдээрээ киноога эхлүүлцгээе. Хүн төрлөختөн шин төрлийн нэгэн вирус гаргаж авснаар сармагчд ухаантай болж хүмүүс харин оюуны чадамж алдаж сармагчдтай байран солигддог. Манай өмнөх ангиудын гол баатар Цезар өөрийн мөрөөдлийг биелүүлж сармагчин төрөлтнүүдэд нэгтгэн хүмүүсийн эсрэг тулалдаж шимпанзе нарын оршин тогтнолыг баттатгаж чадна. Цезарыг нас урснаас хойш олон 100 жилийн дараа сармагчд түүний ихлүүлсэн дайныг дуусгаж хүмүүсийг дийлж чаддаг. Хорон залуу шимпанзе Ной Анаа сүүнанаар бүргэдийн өндөг хайж ногоон урамлаар бүрхэгдсэн өндөр барилга руу авирч байна. Тэд шууны өрөнд ирэхэд яг 3 өндөг байж дарах бөгөөд нэг өндгийг нь заавал өрөнд нь үлдээдэг уламжлалтай болохоор Ной өөр нэг барилга руу авирч шинэ өөр олохоор юм. Тэндээс тэр хайсан зүйлээ олж чаддаг ч бүргэд өрөндөө эргэж ирснээр манай хүнийг доошоо зохиод унгаачихдаг. Үхэлтэ нүүр туулж Девачингийн ирмэгдээгүр алхдаг ч гэсэн тэр амьд үлдэж бас шувууны өндгийг хулгайлж чадсан байна. Гэрлүүгээ харих замдаа манай гурав ой дундуур гүйж яваа хүнийг олж хардаг. Тэд нөгөө хүний араасан дагаж эхэлдэгч түүний нөмөрч явсан бүтээлгийг л олно. Гэртээ эргэж ирсэн даруйдаа манай хэд нас баянд хүрсэн баяраан тэмдэглэлтэй бэлдэж эхэлдэг. Маргааш нь энэ баяр нь болох гэж байгаа бөгөөд насанд хүрч байгаа сармагчин болгон өөрсдийн гэсэн бүргэдийн өндөгтэй байдаг юмсан ч. Ер нь бол энэ овгийн сармагчид шувуу сурган тэднэр ан хийлгүүлж ам зоод. Ноогийн аав нь тосхны ахлагч бөгөөд тэр аавдаа өндөг олж чадсан талаараа дуулгаж байтал хүүгийнхээ барьж явах хүний нөмөргийг тэр олоод харчих. Тэгээ зэргүүдэд хандаж цагаан арьснуудыг эндээс олхон хөөж явуулаа гэж тушаад. Орой болж бүх сармагчид унтаж байх үед Ной гинт агуулхын өрөөнөөс чимээ гарч байгааг сонссноор тийшээгэн орно. Гэтэл тэнд хүн нуугдаж байж таардаг. Манай шимпанзе түүнийг гэрээсээ хөөж явуулдаг ч зүгтж яваа өнөх хүн Ноийн арай гэж олсон өндгийг санамсаргүй хаалчих. Аавдаа хэлэг өгөх болсон хөөрхийхүү маргаашийн арга хэмжээнээс өмнө шинэ өндөг олохоор морин унаад тосгоно орхидог. Тэр замдаа харахуд гялалзаж байгаа гэрлийн зүг явж байгаад үхэж байгаа дайчинтай таардаг. Хэн түүнийг ийм болгосон талаар асууж захилгаан зэвсэгтээ дээрэмчдийн талаар олж мэднэ. Ингээд ойд нуугдаж байтал нөгөө дээрэмчид манай хүний унаж явсан морийг аль хэдийнэ олчихсан хөөгөө зогсож байна. Морь чингэснээр гэрлүүгээ явж Нойч түүний араас тосгондоо ирэхэд гэр нь тэр чигээрээ шатаж байна. Дээрэмчид ижил төрөлтнүүдэн агнаж боол болгон авч байгааг арсан залуу хүү тэдэн туслахыг оролдогч толгойдоо хүчтэй зохиулна. Үүмэн самууныг дайлимдуулан манай шимпанзе зүгтж өндөр цамхаг дээр гарч ирдэг. Гэтэл түүний араас дээрэмчтэй ахлагч нэг горил гарч ирэх тэр түүний аавтай тулалдаж дийлээд манай хүнийг доош унгаа. Өглөө нь Ной үнсэн товрог дунд сэрж өхлөө тэмдэх аавыгаа олж хардаг. Хаантран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийг бонус нь авнаа гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Эцгийн оршуулсныхаа дараа манай шимпанзе ижил төрөлтнүүдийн бүгдийг нь олж эргүүлэн авчирна гэсэн тангараг тавиад замдаа гарна. Ингээдтэй тэр нөгөө дээрэмчдийн барьж явсан захилгаан зэвсгийг газраас олно. Түүний явах зам нь өчигдөр өдөр хүнтэй таардаг нэг хүн гарцны зүгт бөгөөд манай хүн тэрүүгээр гарч сүнсэн хотын дундуур явж байгаад
ээжийнхээ нүмерч явдаг альчуурыг олсноор зөв чихтэн явж байгаа байна гэдгээ мэднэ. Шүн гал асааж танихгүй газар нилээд өгшөнгүй хонцсныхаа дараа нуй аавынхаа шонхрыг олж хардаг. Тэр түүнийг байрж сургаж авах гэж оролдог боловч шуу гарыг нь хадснаа нисээд явчих. Ойд гарах галын утаг хараад манай хүн тагнуул хийхээр тийшээ гоцдог. Эргэн тойрноо ажиглаж байгаад ардаан байсан нүхийг харалгүйгээр нуй маш өндөр дээрээс доош унаа. Тэрний хөл нь азар тэнд байсан ургамалд орооцолцноор манай сармагч нь дахиад л үхлийн аюулаас мултардаг. Арай гэж хөлөө тайлж аваад манай хүн тэр хавьд амьдэрдэг рака хэмээх оронгутангтай танилцсан. Энэ улаан ус оронгутанг удам дамжсан судар хадгалагч эрдэмтэн бөгөөд шинэ айцнаан тэр сармагчдын одоо күртэл дагсаар ирсэн цээзрийн номлын талаар ярьж өгдөг. Хүний зургтай ханны хажуугаар өнгөрч байгаад манай хоёр хэсэг зогсоно. Рака найздан эрт үрдийн цагт хүмүүс энэ гаригийн эзэд байсан талаар ярьж байтал тэдний хоолыг зэрлэг хүн хулгайлж байгааг ноё холж харддаг. Тэгээд шууд л түүнийг хөөж эхлэхэд Рака түүнээс дахиж битгий ингээрээ гэж гуйна. Ингээд хоёр сармагч нь цаашдын аяллаа хамтдан үргэлжлүүлж эхэлнэ. Тэдний замд нь аавынхын шонхор дагасаар л байдаг. Оройн манай хоёр гал асаачихсан сууж байтал нөгөө хоол хулгайлдаг хүн тэдэн дээр хурж ирнэ. Рака түнд идэх юмнасаа өгч гал руу ойртоод суу гэвэл өнөөхөн дөхөж ирээд царайгаан харуулдаг. Шүн нойрн хулцсан ной тэр хавиар тэнүүлчилж байгаад аварга том телескопыг олж харна. Тэгээд оддын зүг дурандаж хараад өөрийг нь ямар өчүүхэн амьтан бэ гэдгийг олж мэддэг. Нөгөө хүүхэнч түүний хараас ирж телескопоор харна. Маргаа шөглөө болоход ной рака тандаж энэ хүүхэн вирусээр өвдөг оюун ухаанд хүн байна. Тэр бидэнд хэрэг болно гэж хэлснээр хүүхнийг аваад 3 улаан цаашаа явцгаадаг. Тэд замдаа хүмүүс болон амьтад нэг голоос усууж байгаатай таарах бөгөөд рака нөгөө хүүхэн хоёр тэнд үлдэхээр шийдэн. Нойч заа гэж илжгээд нөгөө хоёр орхиод цааш явах гэж байтал дахиад л дээр эмчин сармагчин гуд гарч ирэн тэнд байсан бүх хүмүүс рүү дайрч эхэлдэг. Тэдний ахлагчийг сэлвэ. Хүмүүсийг тэд тороор барьж байгааг харсан нөгөө хүүхэн сэмэрхэн тэндээс мултарч чаддаг. Гэтэл ажигч Горил Сэлвэ хүүхнийг нэг л өөр байгааг ажиглаад түүний араас тагна. Бүсгүй өвсөн тунд нуугчихсан яах учраа олохгүй байж байтал тэр авир ной өнгөж таардаг. Бүсгүй шууд л босч манай шимпансыг дуутахад Сэлвэж түүнийг харж барьж авахыг оролдов. Ной нөгөө хүүхний гарт төрүүлж хүрээд Сэлвэг өшөглөж унгаагаа цааш явна. Ингээд боллоо доо. Гэтэл Сэлвэгийн туслах хажуу талаас нь гараад ирдэг. Тэд түүнээс Ракагийн тусламжтайгаар салж чадна. Мордо тавьж явуусныхаа дараа Ной Рака тандаж энэ хүүхэн ярьж чаддаг юм байна гэж хэлдэг. Өнөөхөн түнд итгэхгүй дахин асууж байтал хүүхэн эргэж харснаа намайг Мэй гэдэг гэж өөрийгөө танилцуулна. Тэр тэдэнд вирусны дархлаатай ярьж чаддаг цөөхөн хэдэг хүмүүсийн нэг гэдгийг хэлээд бусдаасаа ялгарахгүй тулд ярьж чаддаггүй юм шиг дүр эсгэж байсан гэж ярьдаг. Ной бүсгүйд нэг их итгэхгүй байгаас түүнтэй юм хуваалцахтаа дургуцдаггүй. Марга шөглөө нь манай баатрууд гар хийдсэн модон гүүрэн дээр ирдэг. Тэрүүгээр гол гатлаж байгаад манай гурав Сэлвэгийн отолтонд орно. Мэй сармагчдад ноцолдож байгаад гол дунахад Рака түүний араас үсэрч авраад гүүрлөө буцаж гарах гэтэл Сэлвэ түүний олсыг дасалж хад. Энгэснээр оронгутан ширүүн урсгал залгигдэн хормын дотор алга бол. Дээрэмчд олсон олцоон гэрлүүгэн авч явж байна. Тэд далайн эргээр сүнсэн аврах том карьеруудын хажуугаар өнгөрдөг. Эрэгтэй ойрхон байрлах нэгэн замын дээр дээрэмчтэн бүлэг амьдрах бөгөөд одоогоор тэдний хийж байгаа ажил гэвэл нэгэн том агуулхын үүдийг тойруулан уснаас хамгаалах далан барьж байгаа юмсан ч. Ной тэнд очиод шууд аврах том хаалхыг сармагчид тесрэх бөмбөөр тоноглож байгааг хараад юу юм бол доо гэсэн байж исэн чинь ээж дүү нар нь гараад ирдэг. Сэлвэ олж ирсэн хүнээ сармагчтаас тусдан нэг өрөөнд хорно. Хүүхэн тэр доторхтой танилцаж наас цааш эргэлдэж ном сониг эргүүлж байтал түүнтэй адилхан ярьж чаддаг доглон өвгөн Тревитон гараад ирдэг. Тэр энтхийн хаан Проксимус Цезарт зөвлөгч хийдэг нэгэн бөгөөд бүсгүй үүнийг нь мэдсэн тариудаал чи бол уурвагчаа гэж хэлнэ. Энэ үеэр гадаа бүрээд дуурд. Нөгөө хоёр чинь кофе барьчихсан такт маягийн юм дээр гараад ирвэл хаан Проксимус Цезар цэргүүдэн цуглуулчихсан. Бид хамтдаа хүчтэй гэсэн уриа хэлчихсэн зогсож байна. Үүний дараа тэр хүмүүстэй ажиллаа эхлүүлгэсэн тушаал өгдөг. Хэдэн 100 шимпанзе нар өнөөх том хаалхыг онгойлох гэж элдв янзаар үзэж эхлэн. Дэлбэлж мороор татаж үздэгчдэд хүссэн зүйлдийн хурч чаддаг. Проксимус энэ бүтлгүүлийнхээ дараа яг юу хүсээд байгаагаа хэлхийн тулд Ной Мэй хоёрыг оройн холон дуурна. Хааны бодлоор бол тэр онгойлгож чадахгүй байгаа хаалганы цаана хүн төрлөختний нууц зэвсэг байгаа бөгөөд тэрний тусламжтайгаар сармагчид энэ гариг дээрх оршин тогтнолон улан баттаж хүн төрлөختнийг бүрэн өөрсдийн мэдлэлтэй оруулж чадах юмсан ч. Проксимус Мэй бүсгүйг тэдний орох гэж тэмүүлээд байгаа агуулхыг онгойлгож чадна гэж гадарлаа зогсохгүй бүсгүйг анхнаасаа л энэ агуулх руу явж байсан гэж дуршуулуудаасаа олоод мэдчихдэг. Ной ч энэ бүхнийг сонсоод бүсгүйд итгэхгүй байсан шалтгаанаа бат
гарчихсан сууж байтал зайлтай хаан түүнийг чи миний талд ороход бэлэн үү гэж асуув. Манай шимпанзе Проксимусын талд орно гэдэг нь тэрний боол болно гэсэн үгэ гэдгийг ойлгоод хит хоног бодёо гэд гарчав. Нар жаргах үеэр ной туулсан бүхнээ эргэцүүлчихсэн сууж байтал түүнийг бүхэл замынхан туршид дагсан аавынхан шонхор тэрний хажууд ирцүү. Шувуу түүний гар дээр ирж суугаад өөрт нь захирагдахад бэлэн гэсэн санаагаа илэрхийлдэг. Энэ үеэр манай хүн овгийнхон хүмүүсийг гэрт нь буцааж аваачна гэсэн аавынхаа булшин дээр өргөсөн тангаргаан санаж Мэй бүсгүйтэй нэгдгээр шийддэг. Тэгээд хүүхэн дээр явж очиод чиний далд санаа чинь юу вэ гэж асуухад Мэй түнд агуулах дотор хүн төрлөختнийг эмчилж чадах нууц жор байгаа гэж хариулдаг. Ной бүсгүй 100% итгэдэггүй ш түн таалхыг онгоолохот нь ямарч байсан тусалнаа гэж хэлнэ. Сууна Мэй хоёрыг ной дагуулад агуулах руу нууцаар нэвтрэх ажилдаан ордог. Тэд өөрсдөө бэлтгэсэн тесрэг бөмбөгийг авч яваад анаа ягаар эргийн даланг тоноглуулна. Гэтэл Трэвит нь тэдний өнөөлтийг холоос хараад энийг болоо гэж ирсэлдэгч бүсгүй өвгнийг тэдний ажлыг нурааж магтгүй юм байна гэж бодоод араас нь дайрч үхтэл нь боомлож орхидог. Тэгээд дараа нь өвгний зогцыг далаа таяад манаа сармагчид агуулхын нууц орц руу хөдлөж эхлэнэ. Нууц хаалга нилээд өндөрт байрлах учраас ной нөгөө бүсгүйг нуруун дээрээ үрээд дээш авирдаг. Уулан дээр гараад ирвэл зэвсгийн агуулх руу орж болох агааржуулалтын хоолой тэднийг өгтөж авна. Тэрүүгээр доошо газрын гүнд байрлах агуулх руу Мэй ороо дотрых гэрэлдүүлгийг нь асаана. Сармагчид эргэн тойрноо гайхан ажиглаж байх хооронд Мэй агуулхын удирдлага дээр очиод тэндээс хард дискийг нь суглаж авна. Энэ хооронд Ной нэг ном олчихсан түүнийг хоёр найзтайгаа эргүүлж үзээд зогсож байдаг. Тэрэн дээр нь хүмүүс сармагчдын эзэд мэтэр зурагдаж өвөг дээдсэн торон дотор байна. Харсан зүйлээс тэд ихэд айдагч бүсгүйг даахан цааш явцгаа. Тэр агуулхад ер нь хүйл юм байх бөгөөд буу зэвсэг, танк, машин, пуужин, гар буу, дэсрэх бөмбөг ер нь л байхгүй юм байх. Мэй дотор талаас нь хаалхыг онгойлго. Гаднаас нарны гэрэл орж ирэхдээ зэрэгцэн хаан Проксимус гэсэн тэдний хүлээгээд зогсож байдаг. Тэр ной танд чи үнэхээр сайн ажиллаа. Маш сайн байна гэж магтаад овгийн ихнийн дуудаж түнд баяр хөөрүүлдэг. Тэгснэ чи хиний талд орох вэ? Шийдсэн үү гэж асуув. Хүмүүсийн талд уу? Миний талд уу? Гэж хэлснэ шууд л суунаг бариулж хоолоод нь хутга тулгуул. Ной юу гэж хариулах мэдэхгүй зогсож байтал Мэй агуулхаас гуссан буугаараа нөгөө сармагчныг бодож орхидог. Проксимус өөрийнх нь нээж өгсөн агуулхад иймэрхүү зэвсэг зөндөө олон байгаа гэдгийг мэдэж байгаа болохоор бид нар чамайг яахчгүй гэж хэлээд бүсгүйг явуулчихдаг. Мэй ийм их зэвсгийг сармагчтад үлдээвэл аюултай гэдгийг ойлгох учраас өчигдөр шүн сөрлүүлсэн тесрэх бөмбөгөө дэлбэлж орхидог. Усны далан дэлбэрэлтийн утаатай хамт замхран алга болоход далайн ус хормын дотор түрэн орж ирж тэр хавийг эзлэн авдаг. Мэй өндөрлөг газар гаран хэрхэн сармагчид усан түрэгдэн зэвсгийн агуулх руу орж байгааг харан зогсд. Дотор байсан сармагчид живхэн живж амд үлтгэнд амьд үлт. Ной сармагчдыг дагуулж гарах гарц зааж өгөх гээд явж байтал цээл байтад харчихдаг. Том битэгөрөйл залхуу хөрмөр новшин амтнаас салхад яг тохиромжтой үе гэж үзсэн учраас Нойг хөөж эхэлдэг. Ной явж байгаа замаа улам нарийсагсаар улаар нь түүний араас өөх сэлвэг усандор гацааж чаддаг. Тэгэд манай сармагчин түүнийг этсэн мөч хүртэл нь харан зогсон. Үүний дараа дээш гарч өөрийн овгийн сармагчдтайгаа нийлэх боловч түүнийг тэнд Проксимус хүлээж байдаг. Тэр шууд л түүнрүү дайрч Ноёг наас цааш авч хэдлэн өөрийн хүч чадлыг эргэн тойрныхон сармагчдад харуулна. Хүнд бэрдсэн Ной ам өршөө гэж хаанаас гуйхын оронд сонин дуудлага чимээ амнаасаа гарган хэв. Удалгүй овгийнхан ч гэсэн түүний энэ үйлдлийг дагаж эхлэх бөгөөд Проксимус юу болоод байгааг ойлгохгүй зогсож байтал тэдний дээгүүр нисчсэн магцсан шувууд Проксимус руу тал талаас нь дайрч эхэлдэг. Ингээд хагарын дайралд амжилттай болж хөөрхий хааныг өндөр хатан дээрээс нисгэж ороо. Ной энэ бүхний дараа хүмүүсийн дагуулан нутагтан ирж тосгоноо сэргийн барьж байна. Нилээд хэд хоногийн дараа тэр Мэйг олж арддаг. Тэгээ түн дээр очивол бүсгүй салах ёс хийх гэж ирсэн гэж түнд хэлнэ. Ной хүүхэн дахиж итгэх бодолгүй байгаа бөгөөд ганц хүүхэн ч гэлтэхгүй ер нь бүх хүмүүс би итгэдэггүй гэж хариулдаг. Мөсгүйс түнд бас нэг их итгэхгүй байгаа зогсохгүй арда бүр буу барьчихсан зогсож байна. Гэсэн хэдий ч Ной хүүхнээс салахтаа Ракагийн зүйлтийг түнд өгнө. Рака бол хүн сармагчин хоёр эв найрамдалтайгаар оршин тогтнож чадна гэж бүрэн итгэдэг оронгуутан байсан юмсан. Энэ хоёрын уулзалтын дараа Ной суунаг дагуулан явж нөгөө телескопоор хотдыг харахаар явдаг. Харин Мэй бас нэг нууц агуулгах дээр ирчихсэн нөгөө суглаж авсан хард дискэн хин нэгэнд өгч байдаг. Энэ диск нь үнэх хэрэгтэн хиймэл дагуулын код байсан бөгөөд үүний ачаар дэлхий дээр байгаа оюун ухаанд хүмүүсийн баазууд хоорондоо холбогдож үйл ажиллагаагаа нэгтгэж дахин дэлхийд ноёрхож эхлэх замаа бүрдүүлж байгаа юмсан ч. Зэрэг энэ түрээд энэ удаагийн кино тайлбар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк, дарж, subscribe.
хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.